Нартай маш их баярлалаа. Ийм гоё цэцэг өгсөнд. Ер нь амьдралдаа анх удаа л ийм гоё цэцэг авч байна. Маш их баярлалаа л гэж хэлье дээ. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээд өнөөдөр хүлээн авагчийн маань төрсөн өдөр нь тохиож байгаа юм байна. Тэгээд гэнэтийн бэлэг барих гээд яг одоо бид гэрийнхэн гадаа ирсэн байна. За, ингээд орцгооё. За, сайн байна уу? За, урд нь юуны түрүүнд төрсөн өдрийн мэнд хүргэе. За, тэгэхэд би ингээд цэцэгт мэндчилгээнээс явж байгаа. Өөрт нь энэ сайхан цэцгийн баглааг явуулсан байна. Хэнээс явуулсан гэж бодож байна? За, тийм байна. Хатам ээжээс нь явуулсан байх шүү. Тэгээд за, өөрт нь тэгээд энэ сайхан мэндчилгээг уншаад өгөөрэй гэдгсэн. Гэгээлэг амьдрал мөрөөдөөд, гэргий заяандаа хөтлөгдөөд, гэрээ орхиод ирсэн охин минь. Голомт залах хүүн минь хайрлаж, годгор биеэ хуваан ижий болсон. Гэнэн томоогүй залуу насандаа гэрийг минь зодж ирсэн охин минь ээ. Хүүгээ хайрлахын хэрээр хүний эрхтгүй шүү ээж нь. Охиндоо төрсөн өдрийн мэнд хүргье. Аав ээж нь охиндоо үнэхээр их хайртай шүү гэсэн байна. За, тэгээд хадам ээж одоо хэлэх сайхан сэтгэлийн үг байвал одоо хэлж болно шүү. Юу хэлэхээ сайн мэддэггүй. Нартай маш их баярлалаа. Ийм гоё цэцэг өгсөнд. Ер нь амьдралдаа анх удаа л ийм гоё цэцэг авч байна. Маш их баярлалаа л гэж хэлье дээ.